сайн биш байж болтностоо. Тэгэхээр байгаа авралуудын хэрэгжилт сайн биш байгаа. Дараагийн нэг чамин нэртэй бас одоо тусгай хууль гаргах тийм үнслэл биш ээ. Тийм үнслэл байж болохгүй. А харин зүгээр эдгээр хуулийг хэрэгжихгүй байгаа нөхцөл байдал нь одоо юу гэдгийг энэ хуулийн дэмжлэлд өөрчлөлт оруулах тийм зорилго шаардлагыг агуулж байж болно л доо. А түүнээс одоо нэг чамин нэртэй агуулах зорилготой огт нийцээгүй тийм дараагийн шинэ хууль одоо санаачлах шинэ хууль батлуулах тийм шаардлага болвол хангаж байгаа зүйл биш гэж үзэж байна л да. Тийм учраас зүгээр харин энэ хууль тод томглог байна гэдэг агуулгыг шаардлагыг дансны тухайч гэдэг юм уу ийм ярьж байгаа бол энэ мөрдөж байгаа хуулиудаа боловсронгуй болгож нэмэлт өөрчлөлт оруулах замаар энийг шийдэж чээ. А хуулийн хэрэгжилт хангалтгүй байна, хэрэгжүүлж болохгүй байна, хэрэгжүүлэхгүй байна гэдг нь өөрөө дараагийн одоо сонь сонь хуулиудыг гаргах юу бол биш шүү дээ. Тийм учраас одоо нэг баахан хуулийн хүлээсэн дунд улмал нэмэгдээд а тэгсэн мэтлэнгөө аль нь ч одоо хэрэгждэггүй хэрэгжүүлэхгүй байгаагийн одоо шалтгааныг тодорхойлдоггүй, тооцдоггүй, хариуцлага тооцдоггүй ийм зүйл биш шүү дээ. Тэгэхээр энэ хуулийг одоо дэмжихгүй байгаа үндэслэл бол ингэж тодорхойлогдож байна. Тэрдээ нэгтлэн бат хүрдгийн тухай данс мэдээлэл энэ хуулиуч бүгд л одоо байчих шүү дээ. Энэ тухай байна. Мэдээллийн хэрэгжлийн тухай гэн аудитын тухай, төсвийн тухай энэ олон хуулиудаа хэрэгжүүлж байна. Энэ тод болгооч дээ. А зүгээр шилэн гэдэг нь гэдэг зүгээр агуулгыг аваад хараад байх юм бол ил тод гэсэн монгол үгээр мэдээлэлгүй тодорхой аль эсвэл томглог гэсэн үг байж хаана чинь мод төмөр шил чулуу гэсэн ийм одоо монгол сэтгэлгээ рүү энийг ойр тулах гэж байх ийм нэр томьёо оруулж ирэх гэж байх бас биш шүү. Энийг анхаарч үзсэмээр байна. Хэрвээ а зүгээр эдгээр одоо энэ агуулга зорилгоо хэрэгжүүлэх эдгээр хуулиудыг боловсруулахгүй болгох гэдэг юм уу? Аль эсвэл одоо өөрчлөх гэдэг юм уу? Аль эсвэл одоо бүр дахин одоо оруулж ирэх асуудалтай давхцаж байгаа зүйл бол биш шүү. За хоёр гүшүүн дэмжлээ. Хоёр гүшүүн дэмжсэн гоо одоогийн байдлаар тооны хэрэгцээ тэнцүүхан маань явж давсан гүшүүн. Би гүшүүдэд хэлж байгаа зарим нэг зүйлийг анхаарад ингээ хэлцээ явах зүйтэй байх гэж бодож байна. Бас уралдаан дарагчлал чиглэлөх асуудалч байх шиг байна. Яг тэгвэл дагалт хуулиудаа өргөн барих юм биш. Жишээл аудит хуультай заавал өөрчлөлт оруулж явахгүй бол болохгүй. Энд аудит хуультай холбоотой аудиттай чиглэл рүү залт орсон. Мэдээллийн эрх тод байдлын хууль, төсвийн хуулиуд. А ер нь зөвхөн ингээд ажиглаад байхад баг нөгөө мэдээллийн эрх тод байдлын хууль дээр шилэн самбараар мэдээлнэ гэдэг үг нэмчих болох юм шиг харагдаад байгаа зүйлүүд бол байгаа даа. Гишүүдээс юм зүйлүүдийг яриад байгаа. Тийм учраас тэр дагалт хуулиудын асуудлуудыг бид бас хамтдаа шийдэх асуудал бол гарах байхаа. А тиймгүй бол энэ чинь бас хуулиудаа зөрчилдөд их хилчгэн хүндрэл гарна. А тийм дагалт хуулиудын асуудлаа яах вэ гэдгийг бас хэлцүүлгийг явуулж бодох болох болж байгаа юм. Бас хуулиудад зааврын өөрчлөлт орно. Дагалт хуулиудаа өргөн барих бол угаасаа авч болохгүй дээ нэг. Хэрвээ аудитын хувьд